Би энэ төслийг 2019 оноос санаачлаж хийж байгаа. Тэгэхээр нийтдээ 6 дахь удаа мөртлөө 500 орсон. Тэгээд энэ жил их гоё 2 үсчинтэй, 2 зурагчтай ажиллаж үзлээ. Тэгээд хамгийн сүүлийн үед гарсан шинэ технологиор 6 бүрж угаасан. Энэ жилийн онцлог гэвэл бас мөн гэр бүл аав ээж ээж охтууд гэсэн тийм зураг авдаг хийж дуршиж үзлээ. Бас амжилттай байлаа. Тэгээд эмэгтэйчүүд энэ үрийг будаад одоо 30 жил болж байгаа. 30 жилийн хугацаанд одоо уран бүтээлээ хийгээд өнөөдөр нөгөө ямар нэг юм хийсэн бүтээсэн байх хэвээр. Гэхдээ хүн болгон миний хийсэн бүтээсэн үзээ харсан байгаа ч гэсэн өөрийнхөө нэр дээр одоо энэ уран бүтээл одоо харцгаан гэрэл зургийг гаргана гэдэг бол миний хувьд бол бахархмаар сайхан зүйл болж байгаа. Тэгээд маш их баярлалаа. Монгол Улсын харцгаан гэрэл зургийн үзэсгэлэн жил болгон Мартин амнаар явагддаг байсан бол энэ жил их төрлийн баяраар ингэж дэлгэж тавилаа. Энэ ямар ч үстэй ингээд Монголын сайхан бүсгүйчүүд улам илүү ингээд сайхан гэдэг тодрон ингэж харагдаж мөнхрөж ингэж үлдээ хийх хүссэн. Тэгээ эмэгтэй хүн болгон өөрийн гэсэн төрлөх гоо үзэсгэлэн маш гоё ялдам царай өөрийн гэсэн өнгө төрхүүд байдаг учраас түүнийг л ингэж нөгөө олон түмэнд дэлгэж төрөл төрлийн эмэгтэйчүүд байдаг юм шүү. Энэ эмэгтэйчүүд болгоныг хараарай. Бүх хүмүүс одоо янз янзын аршинтай ч гэсэн өөрийн гэсэн гоо үзэсгэлэн дотоод мэдрэмж нь нүдэрээ илэрхийлэгддэг юм аа. Үйл хөдлөлөөр харагддаг юм аа гэдгийг энэ зурган дээр мөнхөрж үлдээж байгаа. Бурхтуудыг бүтээхэд хүртэл өөр дүр төрхөөр хурж ирдэг штэ. Тэрнтэй адилхан эмэгтэй хүн болгон өөрийн гэсэн гоо үзэсгэлэнгээ нууж ичиж одоо зураг авалтанд оролцохгүй байх гад байдаг. Тийм учраас зурганд оролцох хэрэгтэй. Хамгийн гоё сайн сайхан зүйлийг ингэж нөгөө олон хүмүүс хараасаа гэж боддог. Нэг хоёр талаар нөгөө үзэсгэлэнд орсон одоо энэ эмэгтэйчүүдийг ингээд вебсайт нээгээд одоо гадны хүмүүс ч гэсэн манай Монгол эмэгтэйчүүдийг ямар эмэгтэй хүмүүс байдгийг бэ гэдгийг хараасаа гэж би боддог. Гадны хүмүүс болохоор янз янзын дүр төрхөөр зураг авахж болдог бол манай Монгол эмэгтэйчүүд ч гэсэн өөр төрхөөр ингэж бусдад танигдана гэдгийг би одоо нөгөө баталж байгаа юм шиг л одоо уран бүтээлээ хийж явна да. Урлаг солихонтой их ажилласан л да. Одоо нэртэй топ модель од гэрэл дуучин ариуна гэл 90 хэдэн оноос хойш өнөөдөр хүртэл ерөнхийдөө дандаа алдартай хүмүүстэй ажиллаж байсан. Тэд нар болгоныхоо одоо зураг авалтан дээр нь хамт тусалж одоо ямар дүр төрхийг үүсгэх үү гэж энэ болгоныг хийж исэн. Тэрийг одоо ингээд одоо жирийн эмэгтэйчүүдээр ингээд хийж байгаа нь бол миний хувьд бол аягүй том юм дэглээч тэр хүмүүсийнхаа хувьд би нэг ямар ч гэсэн дэглээч хийгээд бусдад одоо яг эмэгтэй хүн ямар байдаг вэ гэдгийг харуулж яваа. 30 жилийн хугацаанд ингээд нүүр будаж явах явцад одоо ингээд би яг энэ ингээд төслийг яагаад баг санаачилсан бас нэг зорилго нь болохоор эмэгтэйчүүд хүүхдүүдтэй ингээд одоо ингээд олон хүүхдүүд төрүүлээл маш их ажил хийгээ хөдөлмөрлөсөн эмэгтэйчүүд одоо 30 жилийн хугацаанд миний нүдэн дээр л ямар ч байсан хөшрөөл өтлөөл эргэж тэр дүр үлдэхээргүй байдалд орчиж байгаа байхгүй юу. Тийм учраас энийг л ингэж нөгөө залуу наснд нь барьж авч зургийн дараад үзье. Одоо тэгээд таалагдахгүй ч дараа нь таалагдах болно. Ийм учраас энэ зураг авалтанд оролцож бүгдээрээ сайхан түүхээ бүтээгээд одоо бусад хүмүүст ингээд гой сайхан байдаг шүү гэдгийг харуулсаа гэж бодож байна.